баярлалаа. За 3 залтай хууль байна. За иргэдийн мэдлэг эрхийг баталгаажуулах зорилгоор одоо хийгдсэн гэж ойлгож байна. За 2019 онд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд одоо бас чухал заалт суусан нь бол энэ иргэн эрүүл аюулгүй амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялагыг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж заасан байна. За энэ заалтыг яг тодруулж одоо бусад албад хуульда тодруулж зааж байгаа гэж ойлгож байна. А гэхдээ энэ хүрээнд бололн энэ мэдэх хэрэгээ хэрэгжүүлэхтэй мэдэх хэрэгийг нь хангахад засаг сум, аймаг сум одоо дүүргийн засаг дарга нарын энэ мэдэх хэрэгийг нь одоо баталгааж мэдэх хэрэгийг нь хангахад үүрэг оролцоог нь үүргэжүүлсэн ийм л одоо заалт байна. За мөн одоо иргэн хүн өөрөө хүсэл гаргаад бас энэ талаар мэдээлэл авах боломжийн талаар бас ийм товчхон юм заалт байна. За энэ хүрээнд бас энэ иргэн хүн мэдэх хэрэгээ хангах энэ орчлолч чавл бүрэн хангахдахгүй гэж одоо би хараад байгаа. Ер нь үзэл баримтлалын хүрээнд бол дэмжиж байна. Гэхдээ хилцүүлгийн явцад бол та бүхэн энэ дээр зөвхөн аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нарын үүргээс гадна төрийн захиргааны төв байгууллагууд энд оролцдог үүнтэй холбоотой олон байгууллагууд байгаа шүү дээ. Эрүүл мэндийн мэргэжлийн хяналт гэдэг юм уу. За аль эсвэл одоо байгаль орчин мөн одоо ач холбогдол гэдэг юм уу. Бусад байгууллагуудын чиглэлээс гисэн үүрэг оролцоотой байж ч энэ бид хэрэг нь бүрэн хангах ба. За нөгөө төгөр зөвхөн одоо ингээд тунхлын чанартаа ингээд заагаад өгснөөс гадна процесс нь яаж явах юм бэ гэдэг асуудлыг ярьж байгаа. За гişүүдэч бас хөндөж яриад байна л. Тэр энэ ямар хуу цаг хугацаата байх юм? Тэр мэдээллийн дагуулга нь ямар байх юм? За мөн үүнийг мэдэх хэрэгийг одоо хэрэгжүүлэхгүй байх юм бол ямар хариуцлага хүлээх юм? Гэхмэчлэн энэ зүйлүүдээ нийтийн мэдээллийн тухай хуультайгаа уялдуулах хэрэгтэй. Одоогийн хуульд заасан энэ залтаас үүсэх юм бол одоо хуучин өчнгөө болсон мэдээллийн байдлын тухай хуулийн ишилсэн байх шиг байна. Одоо нийтийн мэдээллийн тухай хуультайгаа нийцүүлээд энэ процессыг нь аль нэгт нь одоо зааж хооронд нь уялдуулах шаардлага байгаа юм. Хуулийн эсрэг хэлцүүлэх явцдаа. Тэгжээж энэ иргэн хүний мэдэх хэрэг гэдэг нь өөрөө баталгаажиж хангагдана. Энэ учраас энэ зүйлүүдийг хийх ёстой шүү гэдгийг хэлье гэж бодож байна. За хоёрдугаарт нь би энэ байгаль орчны байгаль орчны ажиллуулчлалын яам бас энэ улсын хурлын шийдвэр холбогдох хууль тогтоомжийг хэрэгжүүлэхгүй байгаад байгаа асуудлаар ярих гэж бодож байна. За улсын хурал 2019 оны 41-р тогтоолоор Хөсгөл аймгийн Цагаан уул, Цэсрэлэг, Шинэдэр, Бүрэн дотх. За Завхан аймгийн Их уул, Тэлмэн сумдын нутаг дэвсгэрийг хамарсан Булнаан руу Тэсгийн голын одоо айс хавийг байгалийн цогцлох газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авах шийдвэрийг гаргасан. За энэ шийдвэр гараад одоо 3 жил болж байна. За энэ 3 жилийн хугацаанд энэ тусгай хамгаалтай газрын захиргааг байгуулах хүн хүчин одоо хүн хүчин томлох за түнээс гадна энэ өмнөд холбоотой төсөв оронтойг нь шийдэх энэ асуудлууд бол орхигдож өнөөдөр хүртэл одоо шийдэгдэж ирсэн. За ингээд энэ улсын хурлын шийдвэр хэрэгжихгүй байгаад бол нутгийн ард иргэд бол ихээхэн бухимдалтай байна. Одоо 3 жил болоод байдаг. Гэтэл одоо энэ барилга байшингийн шийдээгүй энэ тусгай хамгаалтын үйл ажиллагаа одоо хэрэгжихгүй байгаад бол нутгийн иргэд ихээхэн дургуцалтай байгаа. За энэ зүйднээс нь би өнгөрсөн жил танад яамд бол албан бичиг өгсөн. Танаас ирсэн хариу нь 2020 оны төсөвт багтааж энэ асуудлыг шийднэ, бүрэн шийднэ гэсэн ийм хариу ирүүлсэн юм байна. Тийм учраас би одоо энэ онд шийдэж байгаа болоо гэж би бодож байна. Тийм учраас байгаль орчны яамныхан энэ онд одоо энэ байгалийн цогцлох газрыг төсөний голын айл савыг хамгаалах энэ одоо тусгай хамгаалтын газрыг байгуулж байгаа байх гэж би одоо бодож байна. Тэгэхээр ямар хөө орон тоотоогоор, ямар хөө санхүүтэйгээр барилга байшинг нь хэрхэн яаж шийдэж байгаа вэ гэдэг талаараа бас заах хариулах уу? За 85 сайд Батэрдэн сайд хариулна. Мөхөтөр гүшүүний асуултанд эхний асуултанд би хариулъя. Хоёр дахь асуултанд манай инх мөхтөр хариулна. За мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуультай байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах та холбогдуулаад 18 дугаар зүйл дээр бол 18.6 дээр засаг дарга иргэний энэ хуулийн 18.5 заасан мэдээллийн хүсэлтийн дагуу холбогдох мэдээллийг мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулийн 14.8 заасан хугацаанд гаргаж өгөх үүрэгтэй гэж ингэж бас хугацааг бол тодорхойлж өгсөн байгаа. Мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулийн 14.8 бол
хууль дөрөөр заагаг бол мэдээллийг хүсэлт харгасан иргэн хуулийн этгээдэд ажлын 7 өдрийн дотор гаргаж өгөхөд төсөлтийг иргэд хамтран гаргасан бол эдгээрийн төлөөлөл болох нэг иргэн мэдээллийг өгнө гэдэг ингээд тодорхой хэмжээнд энэ байгаль орчныг хамгаалах тухай хууль болон байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулийг бол бид нар мэдээллийн ил тод байдал мэдээлэл авахын тухай хуулийн тодорхой заалтуудыг бол бас энд оруулж өгсөн байгаа хугацааны хувьд. За хоёрдугаар асуултанд байна. Инх мөх дарга хариулна. 89-р микрофон. Ба 89. За мөнх дарга гишүүний асуултанд хариулъя. 2019 оны 41-р тогтоолоор Дэсийн гол болны нурууг байгалийн зохицуулт газрын ангилаар улсын цэцэн хамгаалтанд авсан байгаа. Тухайн одоо яг хариуцсан хамгаалах талбай хувьд бол тухайн зохицуулт газар дээр дөрвөн байгууллага хамгаалагч ажиллах ийм нормативтэй байж байгаа. За тухайн 2020 онд бол оронтоо бас нэмэх асуудал дээр бол засгийн газрын тогтоолын хүрээ нэмэх юм боломжгүй байсан учраас бид тухайн үед тодорхой зохицуултыг хийж хөвсгөл нуурын байгалийн зохицуулт газрын хамгаалтын захиргаанд ингээд хариуцуулаад явжсэн ийм зүйлүүд байгаа. А энэ дээр бид одоо ямар төлөвлөлтөд зохицуултыг хийсэн гэхлээр ер нь бол яг ойролцоох сумдууд нь хамгаалтын захиргаа байгуулах хурдчилсан тооцоо судалгааг хийчихсэн байж байгаа. Энэ дээр хамгаалтын захиргаа байгуулах цаашлаа тонуд хөрөмжийн асуудал, байгаль хамгаалагчийн зардлын асуудал гэдэг зүйлийг бол урдчилсан байдлаар төлөвлөсөн. Гэхдээ энэ бол яг 22 оны төлөвлөгөөнд бол хараахан дусаагүй байгаа. Энэ асуудал дээр бид холбогдох төсөл хөтөлбөрийн үрээнд хамруулах ийм боломжийг судалж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол тухайн байгалийн зохицуулт газрыг хариуцсан хамгаалах байгаль хамгаалагчийн асуудлыг бол шийдвэрлээд ингээд удирдлагын хөвсгөл нуурын байгалийн зохицуулт газраас хариуцаад явж байгаа. За Төвгөө мөнх отор гүшүү тодруулж зүй. За ингээд улсын хурлын шийдвэр гараад 3 жил ингээд бүрэн хэрэгжихгүй байгаа юм аа. Ийм учраас ингээд жил болгон одоо ингээд ихт эх оны төсөвт суулгах гэж өнөө маргаашгүй шийдэх гэж гэсэн энэ бичгийг одоо хариуг бол одоо би 3 жил авчаад байгаа юм л дээ. Тийм учраас өнөөдөр та бүдэд одоо хандаж байгаа нь их хурлын энэ дээр сандаж байгаа нь энэ асуудлаа та бүхэн маш шийдээ. Энийг шийдэхгүй байгаа асуудлыг манай ард иргэд хөсгөлийн ард иргэд захны ард иргэд юу гэж үзэж байна вэ гэхээр байгаль орчны яамны холбогдох албан тушаалтнууд ашиг сонирхлын зөрчилтийн улмаас энийг шийдэхгүй байна гэж үзэж байгаа. Яагаад гэж үзэж байна вэ гэхээр Дэсийн голын энэ айсаа болно нуруутай оролцоо Aspire Mining хэмээх одоо орт газрыг ашиглах ийм оролдлогууд хийж байгаа. Энэтэй холбоотойгоор байгаль орчны яам энэ 3 жилийн тусгай хамгаалалттай газрыг байгуулж өгөхгүй байна. Тоногд хөрөмжөөр хангахгүй байр байшин орон тоогонд хангаж өгөхгүй ингээд ажиллахгүй байгаад байгаа юм бол үүнтэй холбоотой байна гэж үзэж байгаа. Ийм учраас байгаль орчны яам одоо сая За санал юм да тий. Харилцаа 84 тодруулаа. Саяны асуудлыг ер нь дайн дөрв чагснаа гэдэг байгаа шиг чи. Дайн 5 сайд хэрэг. За ойлголоо. Уул нь бол тусгай хамгаалалттай газар нутагт уул уурхай чиглэлийн үйл ажиллагаа явах боломжгүй хуулиараа. Таны хэлсэн сандлыг ойлголоо. Тэгээд яаралтай энэ дээр бид нар бас арга хэмжээ авснаа эргэж мэдээлье. Баярлалаа. Ер нь энэ их отарга та нарын ажлын аргаар туслахгүй байгаа шүү. Одоо бас шин сайд бол шин нуурын амжилтлаар хандаж нэлээ өөрчлөлт хийж байгаа. Та нар ингээд дасан зохицож ажиллахгүй бол байгаль орчинд дасан зохицоход шилжиж яхад энэ оруулж иж байгаа хууль чинь процессын хууль гэдэг нь шүү. Хамгаалах процессын тухай. Нийтийн мэдээллийн тухай хууль бол ерөнхий органик хууль. А процессын хуулийн дээр иргэний эрх үүрэг гэж байна юм. Орон нутгийн эрх үүрэг гэж байна юм. Яамны эрх үүрэг гэж байна. Тэр мэдээллийг ил тод нээлттэй болгоход ингээд процесс чинь тодорхой болно шүү дээ. Тэгэхгүй бол зүгээр ингээд нэг орон нутг руу хаячаад иргэдийн төлөөлөгчдийн урд тайлагнах хэрэгтэй.
Тэгээ над одоо ингээ асуултаад байгаа тэр уул уурхай байгаль орчны нөлөөлөл үнэлгээг бүх гүшүүд асуугаад шүү дээ. Энд чинь ингээ ахаал ингээ хаягдаад болдог байхгүй. За жигждийн бочрол гэшин. Аа баярлалаа. Байгаль орчныг хамгаалах тухай хууль